Манай компани Хан улдүргийн 21-р хороонд 2019-оос 2025 онуудад 14 блок 2000 айлын орон сууцны хороолол болох Шүрт хотхныг амжилттай бүтээн байгуулж ашиглалтанд оруулсан билээ. Харин одоо бид дараагийн томоохон бүтээн байгуулалт болох Саруул дэнж хотхныг нисхийн буян тухай спорт зохицолборын урд орчин үеийн стандарт шаардлагад бүрэн нийцүүлж, эрүүл цэнгэг агаартай, саруул сайхан харууцтай хотын шин суурьшлийн бүсийн хамгийн өндөрлөг дэнж дээр сүндэрлүүлэн барьж эхэллээ. Саруул дэнж хотхон маань 7 блок 1890 айлын бүрэн металл шилэн фасад бүхий хотхны төлөвлөлтөөр барилгын ажлаа эхлүүлээд байна. Та манай хотгоноос урьдчилгаа 30% төлөөд 5 жил буюу 60 сарын хугацаатай хүүгүй хуваан төлөх хамгийн таатай нөхцлөөр захиалан авах боломжтой. Саруул сайхан орчинд амар тайван амьдарцгаая. Саруул дэнж.